Монголын нефть экспортлогч орон болсныг Улсын хурлын дарга энэ томилолдороо албан ёсоор зарласан юм а. Дорондын талд газрын тосны нөөц илрүүлж анхны цоон гаргаж төрийн тэргүүн дээлийн мэлж байсан тэр үеэс хойш 20 гаруй жилийн дараа манай улс албан ёсоор нефть экспортлогч орон болж байна. Дорн аймгийн Матац цомд үйл ажиллагаа явуулж байгаа PetroChina-д очин тамсаг компани өнгөрсөн жил 1.3 сая тонн буюу 10.2 сая баррель нефть бүгд найрамдах хятад ард улс руу экспортлсон. За энэ жил ч экспортын хэмжээг бууруулахгүй гэж байна. Ингэснээр манай улс дэлхийд дахинд нефть экспортлогч орнуудын тоонд албан ёсоор орж байгаа юм. Нэгэнт нефть экспортлогч олборлогч орон болж байгаа учраас нийт манай хангамжийн асуудал бол эргээр болж байгаа. Одоо яг энэ цаг дээр олборлсон тамсгаас олборлсон газрын төвхүүд бас Хөх хотын боловсруулах үйлдвэрт очиж боловсруулгад буцаж сар бүрийн 10,000 тонноор авах гэрээ хийгдээд ирэх сараас орж ирж байгаа. Ингэснээрээ бид ганц Орос улсаас авдаг байсан бол одоо өөрийнхөө нефтийг боловсруулж хятад улсын нефт боловсруулах үйлдвэрээс нийлүүлдэг болж байгаа. Цаашид 3 улсын хооронд түүхий газрын тосны хэлэлцээр хийж энд өгсөн газрын тосоо ангаарсгаас авах тухай хэлэлцээр бас яригдж байгаа. Нийтдээ манай дорндын бүсээс дорногоос олборлож байгаа газрын тос манай улсын импортын нефтийн бүтээгдэхүүний үнийг бууруулахад бол чухал нөлөө үзүүлнэ гэж бодож байгаа. Нэг биш хоёр хангамжтай болж байгаа учраас аюулгүй ажилчсан сайжирна. А яванда бид өөрийн үйлдвэртэй болох хүртлээ ангаарсг болон хотын үйлдвэрээс өөрийнхөө нефтийг боловсруулж хангамжаа нэмэгдүүлэх, үнээ бууруулах ийм боломж бол анх удаа гарч байгаа. Хэдийгээр PetroChina-д очин тамсаг компани манай улсын нефт экспортлогч орон болох нөхцөлийг бүрдүүлж 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд байгаа ч байгаль орчинд учруулж буй хор хөөрлөө багдуулахгүй, Монгол ажилчдын нийгмийн асуудал цалин хангамжийг сайжруулахгүй хэвээр байгаа юм а. Энэ асуудалд улсын хурлын дарга байр сууриа хатуу илэрхийлж Монгол улс хуультай орон түүнийг дагаж биелүүлэх үүрэг хэнийг ч алагчлахгүй гэж сануулсан юм. Хууль эрх зүйн орчинд өөрчлөлт оруулах хэсэг нь танай улс орны дотоодын хэрэг. Энэ асуудалд бид хөндлөнгөөс оролцох хэрэггүй. Гэхдээ манай компани та Монгол улсын засгийн газраас байгуулсан бүтээгдэхүүн хуваах гэрээ бол хамтын ажиллагааны тогтвортой байдлын баталгаа гэж бид үзэж байгаа. Гэтэл сүүлийн жилүүдэд татварын хэмжээ нэмэгдэж төрийн бодлогод өөрчлөлт орж байгаа нь бидэнд бэрхшээл их учруулж байна. Тогломын дүрмээ зөвшөөрөөд орж ирсэн бол тэр дүрмээл барьж авахаас хөрөнгө оруулалтын хугацаа удаан байна гэдэг ийм асуудлыг бол бид нар одоо авч үзэх боломжгүй. Тэр гэрээн дээр юуг заасан байдаг тэр гэрээгээ л биелүүлэхээс өөр аргагүй. Энэ бол хуулийг дагаж гарсан гэрээ учраас тэр хамгийн анх Соко компанитай байгуулсан гэрээ бол цаашид бол үргэлжилж явна. Энэнд танай компани хөрөнгө оруулалтынхаа бодлогыг нийцүүлж ажиллана. Энийг хэн нэгэн газрын тосны дарга бол өөрчлөх хэрэггүй юм гэрээ байгаа. Манай талаас санаа зовж байгаа хэд хэдэн асуудал байгаа. Замын асуудал байгаа. Аль жилийн өмнө ашиглалтанд орох ёстой зам одоо хүртэл ашиглалтанд ороогүй байгаа нь танай компани хариуцлагатай холбоотой асуудал байгаа. Цаашид зам баригдахгүй бол тээвэрлэлтийг зөвшөөрөх боломжгүй тал руугаа явах хаа гэж хууль дүрмээ барих ёстой. Дэд үцсийнхаа төлөвлөгөөг олон 10 жилээр нь төлөвлөх хэрэгтэй. Тэгээд нэг өдөр бичгтэр гарна, нөгөө өдөр баян өшөөгөр гарна гэж ойр зургийн юм ярьж болохгүй. Миний бастыг ярих гэж байгаа зүйл бол Монгол ажилтны нийгмийн асуудал байгаа. Цалин, амдирч байгаа орон сууц, энд ажиллах ээлжийн хугацаа гэх мэт. Тэгэхээр PetroChina компани дотооддоо хятад улстай салбарынхаа ажилчид ямар цалин өгдөг тэрнтэйгээ харьцуулах биш. Манай улсын говийн бүс бусад бүсүүдэд үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхан компаниудын цалингийн жишгийг харж өхөн зүйтэй гэж үзэж байгаа. Монгол улсад юмны үн их байдаг учраас хятад улсын цалингаас илүү цалин авдаг ийм
нөхцөл бол манад байгаа. Монгол гэрүүдийг нэг хашаанд барьцсантай хажуугаар нь явлаа. Монгол гэрүүд тэр одоо ажилчтай амьдардаг гэрүүд ээ. Тэр зөвхөн Петрочайнад биш, Монголд ажиллаж байгаа бүх уул уурхайн компани, дотоодынх байноу гадаадынх байноу хамаагүй нэгэнд хүн ажиллаулж байгаа бол хүн удаан хугацаагаар амьдрах болцоогоор хангах шаардлагыг бол нэгэн жиг тавьж байгаа. Одооний энэ сэндвич шиг биш, хүн ирээд уулзалт хийхэд пиджактайгаа сууж болохоор тийм нөхцөл бүрдүүлэх, монгол гэр биш, дотроо болсон жоролтой хүн амьдарч болохоор ийм байшингуудад ажилчдыг суулгахыг бас шаардна. Монгол ажилчдын цалингийн хувьд бид томоохон өөрчлөлт оруулж энэ оноос мөрдөж эхлээд байна. Үндсэн цалингууд 50-150 ам доллараар нэмж, цалин хамгийн бага нь 430 доллараас дээтал нь 1200 орчим доллар болж өссөн. Бид бас ирэх жилээс 800 гаруй ажилчдын кемп барихаар төлөвлөн ажиллаж байна. Энэ арена дараа улсын хурлын дараагуулсан гишүүд Петрочайна даачин тамсаг компани Монгол ажилчдтай уулзсан. Харин тэд компанийн захирлууд ярьж байгаа цалин нэмсэн тухай асуудлыг бодтой зүйл биш ээ гэж хэлсэн юм а. Хээрийн нэмэгдэл гэж уулын татваргүйгээр биднээс татваргүйгээр хээрийн нэмэгдэл бид нэр үндсэн цалин дээр өгдөг байсан. Тэгээд одоо болохоор нэмэгдээ хээрийн нэмэгдлийг үндсэн цалин дээр өгөөд дээрээс нь 50-100 доллар нэмчихээд байгаа юм байна. Тэгвнгүүтээ бүгдээрээс нь татвар авчаар бидний хууч гар дээр авч яасан цалин маань яг хэр хിവэр шаху үсрээ нэг 5-10 доллараар нэмэгдчихээд байгаа байхгүй. Тэгээд одоо тэр гар дээр юу тэр юун дээр болохоор цаасан дээр болохоор нэг тэр 20-20% нэмэгдсэн гэдэг байгаа болохоос биш. Яг үнэндээ бидний бодит гар дээр ирж байгаа цалин бол ерөөс нь нэмэгдээгүй байна. Хоёрд нь манайх 40 хоног ажиллаж байгаа, 20 хоног амарч байгаа. Энд ажиллаж байгаа залуучуудын 60-аас дээш өөр баг залуучууд байна. Энэ залуучууд залуу гэрүүлүүд энэ тэгээд 40 хоног ажиллах урт хугацаатай ар гэрийн амьдрал, одоо гэр бүл болж байгаа хүмүүс ч байна, болцсон хүмүүс нь салж байгаа ч хүмүүс байна. Энэ юм дээр юм бол жоохон анхаарч үзэх ийм асуудал гоо. Ер нь бол гол нь үл юм байна. Бид Монгол улсын хуулийн дагуу ажилчдын цалингийн тухай асуудлыг 12 оны 4 сарын 14-нд эхлээд асуудлыг тавиад өнөөг хүртэл бид нэг хуулийн дагуу хилцээрийн журмаар явж байгаа. Манайд одоо яг үндсэндээ ажилчдын гадаар авч байгаа үндсэн цалин ажилчдын 53% нь 150-аас 120-аас 200 доллар үндсэн цалин авч байгаа. Одоо 12 он хүртэл, одоо 12 он 13 оны 1 сар хүртэл. А тэрнээс 200-аас 250 хүртэлх нь тодорхой 30%, а 250-аас 350-аас 400 хүртэлх нь нэг 10% нь авч байгаа. Энэ бол одоо манай үндсэн баазын менежрүүд тархлах ажилтнууд авч байгаа. Энэ онд газар нутгийн тухай хуульд өөрчлөлт орно. Тиймээс энэ салбарын үйл ажиллагаа нөхцөл байдал газар дээр ямар байгаатай танилцахаар Петрочайна даачин тамсаг компанид улсын хурлын эдийн засгийн байнгын орны дарга болон гишүүд мөн ажилласан юм а. Петрочайна компани бол Сокогоос энэ гэрээтэй энэ ажлыг гэрээгээр худалдаж авахтаа бол өөрсдөө зардлаа гаргаж тооцоогоо хийж үр дүнгийн тооцоонуудыг хийж худалдаж авсан байгаа гэж ингэж бий ойлгож байгаа. Тийм учраас бол энэ дээр бол алдагдал янз бүрийн одоо асуудлуудыг бол нэг яриадах шаардлагагүй хаа гэж ингэж бодож байна. За аймагаас бол асуудал өгүүл тавьдгаа. Дайчин тамсаг компани засгийн газартаа гэрээ хийсэн учраас засгийн газар мэднэ гэж бүх зүйлийг төлөхдөг. Тийм учраас орон нутгийн удирдлага, нутгийн удирдлагын бас шаардлагыг үл тоомсорлох байдал нэлээд гаргадаг гэсэн шүүмжэл дагуулдаг шүү. Засгийн газартаа хийсэн ч гэсэн орон нутг хяналт шалгалтын 50 орон нутгтай хамгийн ойрхон хамтарч ажиллах нь хамгаас чухал гэдгийг бас таа хүн хэлмээр байна. Монголын парламентод парламентийн бүрэлдэхүүнд том өөрчлөлт гарсан. Нийгмийн өөрчлөлт ёстой. Ялангуяа энэ газрын ашигт малтмлын салбарт ашиггүй Монгол улсад ашиггүй байгуулагдсан гэрээнүүдийг өөрчлөх ёстой гэдэг энэ байр суурин дээр хатуу байдаг улс төрийн хүчнүүд нилээд одоо чухал зохих байр сууриа эзэлсэн байгаа. Тийм учраас иймэрхүү ашиггүй гэрээнүүдэд бол өөрчлөлт орох ёстой гэж бид үзэж байгаа.
хэдэн жилийн дараа харахад эргээд зөвхөн ухсан нөхс үлдэх биш. Энэ хөгжил нь энэ ялангуяа энэ уугуул иргэд рүүгээ чиглэсэн, тийм ээ, гэр бүлийн хөгжлийг нь дэмжсэн, эндээ одоо өөрсдийн амьдрах ая тухтай орчныг бүрдүүлсэн ийм байгаасаа гэсэн одоо шаардлагыг их тавьдаг. Тийм учраас тэр асуудлуудаа явсан газар болгонда бас тавьж ирсэн, аймгийн удирдлагуудад тавьж ирсэн. Тэр одоо олборлт хийж байгаа компанийнд бас энэ шаардлагуудыг ярих одоо уулзах болгонда тавьж ирсэн. Петрочайна дачин тамсаг компани газрын төлбөр гэж 4 жилийн хугацаанд 818 мянган төгрөг, тээврийн татварт мөн 4 жилийн хугацаанд 77 сая төгрөг гих зэрэгээр өнгөрсөн 4 жилд орон нутгийнхаа татварт 335 сая төгрөг төлсөн юм байна. За, Петрочайна дачин тамсаг компанийн Монгол Улсын засгийн газрын өмнө хүлээсэн бас нэг үүрэг нь өвдөг Баян Уршны хилийн бомтон чиглэлд 210 км хатуу хүчилттэй зам тавих. Энэ ажлыг одоо хүртэл эхлүүлээгүй. Мөн энэ компани байгаль орчинд учруулсан хор хохирлыг нөхөн төлөвлөх шүүхэн шийдвэрийн дагуу 1.3 тэрбум төгрөгийг өнөөдрийг болтол барагдуулаг байгаамаа.